Оросын суу бэлэгт зураачдаас тэнгис далайн авир харин шиг зотон дээр гайхамшигтай амьлуулж байснараа онцгойлон алдарсан зураач бол Иван Константинович Айвазовский билээ. Энэ агуу зураач амьдралынхаа турш 6000 орчим уран зураг бүтээхдээ Оросын усан цэргийн флот Севастополь хотын алдарт хамгаалалтыг уран бүтээлээрээ магтан дуулж асар өндөр нэр хүнд хэн хүссэн болгоно нь авч чадхааргүй цалин мөнгө шан харамжийн эзэн болсон юм. Тэрбээр уран бүтээлээ төгсгэх гэсэн эрмэлзэлдээ хөтлөгдөж, эгэл жирийн амьдрал руу өөрийн ирэхгүй татагдан ордог байсан гэдэг. Хар залуугаасаа нэр хүндтэй зураачдын адил төлөвшсөн Айвазовский, Юстөх баал нэртэй алдар зурга, ердөө 33 насандаа бүтээж, тухайн үеийн алдар зураачдын тэргүүлэгчдийн игнэнд гарсан гэдэг. Айвазовский зөвхөн Оростой амьдраад байсангүй, гадаад орнуудаар аялан уран бүтээлийн судалгаа хийхийн зэрэгцээ. Өөрийн бүтээл төрөвлөө тухайн орны үзэгчдэд танилцуулж, ур чадвараараа гайхагдж, ялангуяа Италид ихэд алдаршиж байсан гэдэг. Гэрэл агаар усыг хинч урд нь ингэж бодит хөдөлгөөнтэй зурж байсангүй хэмээн тэр үеийн судлаач шүүмжлэгч нар шагшин магтаж байлаа. Католик шашны тэргүүн 16 дугаар хамбаг Григорий Айвазовскийгийн эмх самраагүй байдал зургийг нь худалдан авч, Ватиканы ордонд хүнд итгэлтэйгээр байрлуулж байлаа. Айвазовский Армен одоо гаралтай худалдаачдыг гэр бүлтөрсөн аав Константин нь бол одоо Галицид Түркэс суурьсан армян хүмүүсийн гарал үүсэлтэй гэж үздэг. Ээж нь бас армян хүн байсан. Тэдний гарал үүслийн талаар бас сонин домог явагддаг. Яасан гэхээр бас өвгдээдсэд нь армянаас гадна бас турк удам өгсөн бас байсан гэж яригддаг. Бүр тодорхой домогч яригддаг. Тэрний үгээр Оросын цэргийн жанжин Армян цуйн одоо толгойсон айрам Туркийн бендер цайзыг эзлэхэд эзлэгдсэн цайзын одоо олзлогдсон бууж өгсөн цэргүүдийг хядаж байх үед бендер цайзын нарийн бичгийн даргаыг одоо Орос цэрэг жадлан унгахад бүрт нь цээжинд нь тэрж байсан ялах хүүхэд ч гэсэн бас алуулах хөвзөөтэй байсан байдаг. Тэгэхэд хүүхдийг жадлах гэж байхад одоо Орос цэргийн жаднаас армян хүн аварсан байдаг. Наадах чинь одоо Христос шашинтан одоо армян хүүхэд байгаамаа гэж хэлж авраад тэр хүүхдийг авчирч Бошин Галиц гэж хотод авчирч өөрийнхөө одоо хүүхэд болгож өсгөж хүмүүжүүлж Христос шашинтан болгосон гэж ярьдаг. Эндээс Гайзов гэдэг нэртэй Айвазовскийн одоо овг нэрийн их үүсвэр үүсдэг. Тэр Гайзов гэдэг нь болохоор турк хэлээр нарийн бичгийн дарга гэсэн үг гэж дэмдэглэгдсэн байдаг. Тэр Гайзов гэдэг овг нь болохоор Гайвазовский болоод Суут нь одоо уран зургийн академид суралцж байх хоорондоо бол Иван Айвазовский өөрийнхөө нэрийг Айвазовский болгож өөрчилсөн байд юм аа. Айвазовский бол багаасаа уран зурагт сонирхолтой, багаасаа авиас бэлгэн тодорсон хүүхэд байсан учраас одоо хүүхэд байхаасаа одоо эцэг их нь бол одоо удаачин байж байгаад ядуурсан усуд байсан. Сургуульд сургах мөнгө хөрөнгө санхүүгийн хувьд боломжгүй байсан ч гэсэн хотын Феодосия хотын дарга бол Айвазовскийн авиас бэлгийн шүтэн бишрэгч нь аль хэдийн болцсон байсан. 10 хэдтэй хүүхдийг дэмжиж одоо губерний төвийн гимназид сургаад яванда цаашаа бас тэр усуудын дэмжлэгээр Айвазовский мэдээч хэрэг өөрийнхөө авиас бэлгийн хүч чадлаар
одоо улсын зардлаар Петербургийн хааны уран зургийн академид суралцсан байдаг. За, Иван Константинович Айвазовский бол Осын 19-р зууны 1-р хагасд хамаарахтай зураач юм да. Энэ 19-р зууны 1-р хагас бас их онцлог юм. Юу нь Осын уран зугат классицизмын үе үндсэндээ өнгөрөөд романтизмын үе гарч иж ирсэн юм юм. Романтизм гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо нэг гэсэндээ классицизм бол гочлсон чиглэлтэй үндсэндээ сайхныг их юмсэн юм уус шүү дээ. Романтизм бол түүхлөө нийгэм л оож ирсэн. Зөвсөд цэвэрлэг илэрхийлж гисэн юм. Энэ Францад үндсэндээ баг эхэлдэ тавьсан юм. Өрөндөд одоо энэ гэсэн Испани утга зохиолд дараа Францын уран дүс болтол одоо үндсэндээ гол үндс суурь тавьжсэн юм үйл дээ. Тэгээд дараа нь ос оронд энэ нөлөөлж эхэлсэн байна. Энэ бол зөвсөд цэвэрлэгээр заавал нэг нийгмийн хоорондч бас заавал албатай биш юм аа. Энэ хүмүүсийн хооронд байж болно. Байгаль ертөнцийн зүв тогтлын хоорондох зөрчил тэмцэл байж болно. Ерөөсөө нэгсэндээ амьдрал руу ослон гэсэн утгатай юм. Амьдралын мөн чанал бол одоо хандсан ослолчод романтизм шүү дээ. За үүний нэг осын үүний нэг гол төлөөлөгч нь яхаар уггүй энэ Айвазовский юм аа. Aivazovsky Орсын эзэнт гүрний үеийн Crimea-ийн Feodosia хотод ядуу Armenian гэр бүлд төржээ. Ах Gabriel Aivazovsky нь Armenian-ы хамплан байсан юм. Гэр бүлээрээ Galicia-гаас Crimea руу нүж, дараа нь Польшид ирж 1912 онд Украинд суурьшиж эхэлсэн гэдэг. Эцгийнх нь овгийг Aivazian, Польшоор Hovhannes гэж бичдэг байлаа. Зураач зарим зурагтаа Hovhannes Aivazian гэж гарын үсгээ тавьсан байдаг. Эцгэн түүнд багаас нь хийл хөгжим тоглох болон Польш Украинаар чөлөөтэй ярихыг заачээ. Aivazovsky уран зургийн авиасараа тэтгэлэг хүртэж Симферополийн 1-р сургуульд элсэн тэндээсээ дүрслэх хурлын академид орж алтан медальтай төгссөн юм. Эхэн үеийн далайн болон байгалийн бүтээлүүдээрээ шагнал хүртсэн тэрээр Европ руу аялахынхаа өмнө Кремийн далайн эргэн хотуудын цуврал зургуудыг зуржээ. Хар тэнгисд их Орсын тэнгисийн флотоос зайтай орших усан цэргийн хорооны уран зураг нь түүний сүүл үеийн бүтээлийн нэг юм. 1845 онд Aivazovsky 1-р султан Абдю Мецидагийн урилгаар Стамбулд анхудаа зочисноос хойш 1890 он хүртэл нийт 8 удаа очисон байдаг. Туркийн одоо хэд хэдэн султааны ордонд айлчилж уран зургаа бэлгэлж одоо захиалгаар бүтээл төрвж одоо Туркийн султануудаас одон медалаар шагнагдж байсан байдаг. Тухайн цаг үед яагаад тийм сонирхолтой одоо хөвцөйг туулав гэхээр Туркэд армян хүмүүс маш их амьдарч байсан байдаг. А тэгээд тэр Туркийн армян хүмүүсийн одоо нийгэмлэгийн урилгаар Туркэд айлчилж байсан байдаг. Айлчилж хахад нэгэнт дэлхийн хэмжээний тийм том хэмжээний уран бүтээлч ирж байгаа учраас хаан хүлээж авдаг. Хаанд болохоор Aivazovsky-ийн далайн уран бүтээлүүд нь бас мэдээж хэрэг таалагддаг. Яагаад тэгэхээр Турк улс тухайн үед газар дундын тэнгисэд далайн тэр хэсэгт бол ноёрхож байсан том гүрэн байсан. Орос орон бол одоо далайн гарцтай болохын тулд хоёр тишээ тулдсан байдаг шүү дээ. Бид нар түүхээс мэднэ. Хойд болон урд чиглэлээр. А урд чиглэлээр бол Орос орон Турк улстай тулгархаас өөрөөрхгүй Османы импертэй тулгархаас өөрөөрхгүй болсон. Османы импертэй бол Орос орон хоёр удаа том байлдаан дайн байлдаан хийж өгч урд зүгийн одоо далайн гарцаа байлдаж авсан байдаг. Aivazovsky Стамбулд байх хугацаанд Осман султан Абдул Азиз болон Абдул Хамид нарт нэлээд хідэн зураг зурж өгсөний 30 гаруй нь Оттоманы эзэн хааны ордонд бусад нь Туркийн музейд байдаг байна. Орсын нэлээд олон музейд түүний бүтээлүүд байдгаас Эрмитаж, Украины Феодоси, Aivazovsky-гийн урлагийн үзэсгэлэн зэрэг газруудыг дурдж болно. Туркийн гадаад хэргийн яамны хэрэгэрхлэх газар буюу Абдул Явгюлд Aivazovsky-гийн ханын уран зураг байдаг. Байгалийн одоо ховсхон үзэгдлийг одоо өнгөөрөө гаргаж ирсэн юм зураач байтал. Өнгөчтэй гаргаж ирсэн тийм сайхан зураач. Тэгээд өөрийн тийм бусдаас онцгой тэр ой тогтолт. Бусдаас онцгой өнгийг яруу сайхны илүү гоё таашааж, илүү сайхан болгож бичдэг тэр өнгөний сайхан илэрхийлэл. Тэгээд түүхэн сэдвийг хослолсон энэ болгон түүхтэй хослолсон уйдлыг гаргаснаар нь
Aivazovsky яа харахгүй Оросын 19-р зууны 2-р хагасын байгалийн зүгийн мөнгө түүхийн зүгийн том төлөөлөгч юм аа. Aivazovsky 31 настай да. Санкт-Петербургийн гэрийн хүмүүжүүлэгч. Англи бүсгүй Юли Гевисте гэрлэн дөрвөн охинтой болсон юм. Харин гэр бүлээ цуцласнаас хойш Aivazovsky 65 настай да. Феодосийгийн Армен бэлэвсэн эмэгтэй Анна Борнезиантай дахин гэрлэжээ. 1895 онд Бага Азад гарсан Армени Хамидийн аллаг Aivazovskyд ихээхэн нөлөөлж Түркийн хүлэг онгоцыг цөсгөн болон Тревизон дах Армени аллаг зэрэг хэд хэдэн бүтээл хийсэн байдаг. Тревизон дах Армени аллаг бүтээлээрээ Истанбулд шагнал хүртэх байсан ч татгалзжээ. За Aivazovsky бол нэртэй уран бүтээлчээс гадна их хүмүүнлэгийн талын том өвөл том одоо зүтгэлтэн байсан байдаг. Өөрийнхөө төрсэн хот Феодосид бол одоо том урлагийн ордон байгуулсан, галерей байгуулсан. Тэгээд тэр урлагийн ордонд нь олон цааш цаашийн уран бүтээлчид төрж гарсан байдаг. Хамгийн нэртэйнээс нь дурт юм бол одоо Куинжи байж байна. Тэгээд тэрнээс гадна Aivazovsky төрсэн хоттоо маш олон хэмжээний хүмүүнлэгийн ажил хийсэн. Тэр хотын усны одоо хангамж бол их хэцүү байсныг олон жилийн тийм усны гачигдэлтэй байсныг өөрийнхөө мөнгө хөрөнгөөр асуудлыг шийдэж өгсөн байдаг. Тэрнээс гадна бас их бүтээлч хүн байсан нэг юмар илэрдэг. Юу гэхээр Кримийн ойролцоо маш олон одоо орсууд курган гэж ярьдаг шүү дээ. Одоо тэр бол одоо скипиудын үеийн одоо манай дундад манай Төв Азаас гаралтай нүүдэлчдийн үеэс үүссэн их эртний буш бунхан түүхийн дурсгал зүйлсүүд байдаг. Тэднийг хамгаалах, хадгалах тэгээд судалж шинжлэх тал дээр Aivazovsky бас өөрийнхөө хов нэмрийг оруулсан байдаг. Тэгээд бүр одоо археологийн музей тэр одоо Феодосия хотод археологийн музей байгуулахад одоо анхны номын сан байгуулахад бас хүчин зүтгэж оролцсон. Өөрөө нэлээд олон хэмжээний бас судалгааны ажилд одоо хээрийн судалгаанд бас оролцож ирсэн. Aivazovsky амьдралынхаа туршид хотуудыг усаар ханган дүрслэх урлагийн сургууль нээж, нутагтаа анхны археологийн малтлаг явуулж, мөн түүхэн музей нээж байжээ. Aivazovsky амьдралынхаа сүүлийн жилүүдэд Феодосид өнгөрөөсөн байдаг. Түүний хичээл зүтгэлээр Феодосид худалдааны бомбт байгуулагдсан төмөр замын шугамд холбогджээ. Нэрт зураач Aivazovsky 1900 оны хавар таалалд өгсөн юм. Оросын одоо усан зэргийн академийн усан зэргийн занжин штабын албан ёсны зураач гэсэн цолтой байсан. Тэр байтугай далайн контр адмирал цолтой угсаа залгамжлах язгууртны хэрэгм цолоор шагнуулж байсан тийм уран бүтээлч юм аа. Гэхдээ энэ зураач нэг онцлог юу гэвэл нэг их судбар хийгээд байдгүй байсан байх. Ой тогтцоог сайтаа зураач байсан байх. Байгалийн ерөөсөө өөрийнхөө хаалсан өөр тэнгисээ зөндөө одоо яв судалгаа хийсэн учраас тэр бол зуун холбоонд судлаад байхгүй. Хоёр дахь судал бас шаардлагач байхгүй. Яг нарийн харахад энэ зураачийн зосом далай тэнгисийн зогн яг бодит амьдралын далай тэнгисээс бас өөр үүдэг. Өнгөнд мөлий хансан жагж байгаа тэнгисийн эрг жагж байгаа улаан нарыг зохтол час улаан улбаш шар өнгөөр зовд гэж хүч хороо зурдаг. Тэгээ түүний эсийг хадан хисаан бод хөрөнгөтэй тэгээ ногоор нь бага далаа номын ногоо өнгөтэй бүр ягаадгүй нэг өнгөн илүү ханалтай учраас үзэгчийн сэтгэлд илүү буух. Тийм. Юу нэг романтизм нэг онцлох нь одоо Германы одоо романтизм байгалийн том зураачдын Фридрихийн зураг гэдэг чинь дандаа тийм байдаг шүү. Өнгөний дандаа яг амьдрал дээр байгаасаа илүү тийм ханалтайгаар аваад тэгжэл хүний сэтгэл хүний хараан тэр илүү тусгаар. Тэгээд хоёрдугаар тэгээд давлгааны өнгө нь болохоор зэрэг өөрөө тийм номын ногоо өнгөтэй эсвэл тунгалаг цэнхэр өнгөтэй гэрлийн эсэг давлгаач өөрөө ихгүй сонин тийм болонгийн ялцсан гялтганан задарч байгаа тийм өнгө айтаа тусдаг юм ба шүү. Юу н далайн өнгө чи өөрөө тунгалаг өнгө. Далайч өөрөө их тунгалаг юм бид. Тэгээ босч байгаа тэний давлгаан цаанасаа гэрэлтэд ихээрээ тийм сэлний тийм тунгалаг шидний цаанаас гэрлийн задрал их сайхан өнгийн хансан гой өнгийн туяадаг үүсгдэг. Түүнийг нөгөө Aivazovsky өөрхөн одоо оюунаараа ингэж өшөө гой тунгалаг өшөөгөө яруу болгож гаргаж өгдөг ийм зураач юм. Үүгээрээ энэ одоо
байгалийн романтизм, далайн романтизмыг одоо үндэссэн юм шүү дээ. Aivazovsky далайн эргийн болон тэнгисийн дүрслэлээрээ алдаршжээ. 1840 онд усан боомтын тулааныг цувралаар зурж, урдын хурц уран чадвараа хөгжүүлэхин зэрэгцээ нүүгэлсэн хүнд үл цэлэлтсэн их ус хоёрын дунд харагдаж, хөлөг онгоцыг галын дүлэнд дүрлэлзэн шатаж байгаагаар дүрсэлсэн байна. Усан өнгөөр бүтээлээ төрөвдөг Английн зураач Тернера, Оросын уран бүтээлч Сильвестра Шедрина нар бодит байдлыг ялангуяа далайн хөөс болон давлгаагаар байгалийн гоо үзэсгэлэнг гайхалтай илэрхийлдэг байсан бол Aivazovsky Стамбул болон Украйны энгийн амьдралыг зурахдаа нар болон сарны гэрлийн сарнил үүлний цаанаас нэвтгэрэлдэж буйг болон манан дунд чигдсэн байдлыг уран яруу дүрслэх нь түүний хосгүй чадвар ажээ. Aivazovsky Стамбулын дорн дахны судлын болон бусад олон зуун далайн түүхэн бүтээлүүдийг нь сэтгэл татам гэж олон судлаачид дүгнэдэг юм. Aivazovsky бол тухайн үеийн Оросын одоо армян зураач дотроо бол хамгийн их одоо хөдөлмөрс хамгийн олон одоо уран бүтээл төрөвдсөн ийм зураач гэж үздэг. Ер нь бол одоо 27 насндаа бол тэр уран зургийн одоо урлагийн эрдэмтэн одоо гэж хүлэн зөвшөөрөгдөж 30 настай даа бол далайн зургийн профессор гэдэг одоо цол хэрмийг авсан байлаа. Ер нь бол Европоор одоо Флоренц тэгээд Ром гэд Европын орнуудын одоо уран зургийн актимуудад гшин нэр хэлсэж тэр одоо орнуудад ч гэсэн одоо өөрийнхөө одоо уран бүтээлч гэдгийг хүлэн зөвшөөрүүлж чадсан одоо ийм өндөр нэр хүндэд бол их баг залуугаас хүрсэн одоо ийм зураач юм. Ер нь бол одоо байгалийн тухайн үеийн байгалийн зураач нартай их хамтарч ажиллаж ихнэхт холбоотой байсан. А түүний бас ингээ нийт зургуудынхан тоо гарах оролдлого хийсэн байдг нь бол 6000 гаруй уран бүтээл тойрволсон гэсэн нэг юм тоо гарсан байдаг. Ер нь бол Aivazovsky бол асар өндөр нэр хүндэд гарч асар хямжльтай байсан нь бол өөрийнх нь төрлөх хотод уран зургийн сургууль, уран зургийн өвцгэлэн галереануудыг одоо ажиллуулахад нэг их тийм одоо таатай одоо тийм боломжуудыг бол Aivazovsky өөрөө бол бий болгож ирсэн ийм төвхтэй байдаг. Гибралтарын цохонд сүрсэн Америкийн хүлэг онгоц уран зургийг 2007 оны 7 сарын 14-ний дуудлага худалдаагаар зарсан бөгөөд энэ зураг Aivazovsky-гийн хамгийн өндөр үнэтэй бүтээл байлаа. Гэхдээ түүнийг Бүх Оросын армян зураачтаас хамгийн муу гэх хүнч олон байна. Иван Aivazovsky-гийн Константинополь болон Боспорын үзмж химээх тосон зургийг 2012 оны 4-р сард Лондонгийн Сотебийн дуудлага худалдаагаар 5.2 сая доллараар худалдсан амжилт гаргажээ. Зураачдын нэгдсэн үнэлгээгээр дэлхийн зураачдын хамгийн дээгүүр буюу 1-р гих зэрэглэлийн зураачдын тоонд Aivazovsky зүү ёсоор орох болов. Зөвлөлтийн сансрын нисгэгч Николай Степанович Черних нэгэн жижиг гаригийг нээж Aivazovsky 3787 гэж нэрлэж байсан бол 1977 онд Aivazovsky-гийн нэрэмжит болгосон юм. Тухайн цаг үеийн Османы одоо империйн эсрэг Грекийн эрх чөлөөний төлөөх тэмцэл одоо Европын сэтгэн одоо Европын сэтгэгчид тухайн үеийн тэргүүний улс төрийн зүтгэлтнүүд урлагийн бүтээлчдийн сэтгэлийг хөдөлгөж байсан сэдв байдаг. Тэр сэдв ч гэсэн Aivazovsky-г бас дайрч өнгөрсөнгөө Aivazovsky энэ сэдвэр бол олон бүтээл төрүүлсэн байдаг. Ер нь одоо байгалийн үзэгдэл тэр тасмаа бол далайн шуурга бол одоо хүний хүчин зүйлтэй зөрөх аргагүй тийм одоо хүчтэй байгалийн үзэгдэл. Ер нь одоо байгалийн одоо энэ далайн шуургыг бол баалуудаар хэмждэг, газар хөдлөлтийг ч гэсэн баалаар хэмждэг. Тэгэд 9 дэх баал гэдэг бол одоо маш хүчтэй. Хамгийн одоо тэр боломжгүй одоо ямар хүний амь нас бол одоо хүн бол түүний үедээс тэмцэх ямар ч боломжгүй ийм хүчтэй тэр одоо баалаар шуурж байгаа тэр шуургаар одоо зургаа нэрлээд тэгэд энэ зурган дээрээ бол тэр их тэр байгалийн давчгүй хүчин зүйлсүүдийг тэ өөрийн тэр одоо эрд зоригтой цоцшгүй одоо тэмцлэрээ ялан дийлж гарч ирж байгаа тийм хүмүүсийн тухай сэдвэр ингэ зурдсан байдаг. Энэ зураг бол Aivazovsky 1850 онд зурсан гэж яригддаг. Aivazovsky энэ зургаараа бол дэлхийн хэмжээнд нэр хүндтэй болсон. Одоо уран зургийн одоо Санкт-Петербургийн Русский музейд байдаг. Тэр зургийг хойроос харах үзээ тохиолдсон гайхамшигтай бүтээл хүн болон байгалийн тулгарл тэглээгээд одоо байгалийн давагчгүй хүчин зүйлийн өмнө хүмүүсийн одоо өөдрөг сэтгэл ирээдүйдээ итгэх итгэл
үхлийн өмнө сөхөрөхгүй баатар зэрэг тэмцлийг харуулсан одоо олон давлгаануудыг бол тэр усуд туулсан байгаа хөлөг онгоцны сүйрэлд орсон усуд. А тэгээд хамгийн сүүлийн хамгийн аимшигт давлгааны өдөөс бол тэр усуд сэтгэл одоо зүрхээ чангалаад сүүлчийнхээ тулдаанд билдэж байгаа. Тэр торгон агшны нарны гэрэл туссан өөдрөг одоо өнгөн дээр фон дээр гайхамшигтайгаар дүрсэж үзүүлсэн зураг байдаг. Зүстэх давлгааны хүчээр ямар ч тийм дарбат хөлөг онгоцод амь гарах нөхцөлгүй байдаг юм байна. За яг зугаадах та одоо тавд давлгаанч одоо бас эрдэш яаж байгаа бас амьд гарч болдог бололтой юм. Тэгвэл зүстэх давлгаанд зохиолал одоо ингээд сүүч байгаа онгоцос усан байдаг. Сүрээл одоо юулээсэл одоо зүстэх давлгаанд зохиол түнэр харанхуй хар хөх дээрээс нь ингээд далайн тэл хүүтэн саарл давлгаан дээрээс нь бууж ирэл одоо хамгийн сүүл одоо хорвог сүүлчийн одоо хараад харанхуй гүн усны гүнд одоо ингээд орох гэж байгаа хэдэн усуд онгосныхоо одоо хамгийн сүүлийн гол шугааг модон дээр давл гол шум модон сүүлд үлдсэн бус нь байхгүй болсон. Модон дээр зөөгдөл сүүлийн одоо энэ хорвог одоо хаж амжчихгүй ингээд явж очж байгаа усуудыг зовсон байдаг. Нэг гэсэн дээр үхэл ирээд амьдралаа салж байгаа тэр байдлыг давл нүсэд давлгаагаар харуулсан байдаг. Юстэх давлгаа зурагт шүнжин шуурсан далайн хүчит шуурганы дараа үүр цайж буй үйл явдлыг дүрсэлсэн байдаг. Шүнжин нүүрнүдгүй шуурсан далайн шуурганд юу ч үгүй сүйрсэн хүлэг онгосноос дэсвэр төвчээр заан үлдсэн хідэн хүн амьд үлдэхийн төлөө өхөн хатан тэмцэж байна. Тэнхээ алдран унс нэгнийг унахчихгүй тогтоон баринга шуурганаас зууран барьж нөмрөн ирэх давлгааг тесэн гарах боломжгүй мэт боловч амьдралын төлөө эцсийн мөчөөд дуустал тэмцэн байна. Ээлж дараалан ирэх хүчит давлгаанууд амьд гарах найдварыг таслахыг хичээх мэт боловч энэ найдвараа алдаагүй хідэн хүний тэмцлэр биднийг юунд дурайлаа юм бол? Aivazovsky олон арван зурагтай усан онгоцны сүүрэл далай тэнгисийн догшин үзэгдэлтэй тэмцэн буй хүмүүсийг зурсан боловч юстэх давлгаа зурагтай догшивч байгаа тэнгис болон хэдхэн хүний амь насныхаа төлөө хийж байгаа нугаршгүй тэмцэл хоёрыг сөрөгдүүлэн тавихтаа уран бүтээлчийн хувьд ч том өндөрлөгт хүрсэн гэж үздэг юм. Хүмүүсийн дээгүүр алтан шаргал туяага цацраан байгаа нарны дулаан өнг энэ зургийн өөдрөг санааг бүрэн илэрхийлж байна. Далайн давлгаан дээр мандан гарч байгаа нарны туяа харанхуйлан нүмерч байсан манан будан догшрон шуурах далайн ирчилсэн давлгаан дээгүүр тусахдаа давлгааны сэрвэн дээр бужигнан шуугах хөөсийг гэрэлтүүлэн хүч тэнхээ нь барагдсан хүмүүст итгэл найдвар өгөх ажээ. Aivazovsky энэ зургтаа хэдхэн давлгаа нарны туяахан төдий зүйл дүрсэлсэн атал догшин шуурганы дараахан ирч хүчээ алдаагүй байгаа тэнгисийн хүчрхэг гоо сайхныг яруу сайхнаар магтан дуулсан бүтээл болжээ. Биер будгийн хүчээр амьд зүү тогтлыг гаргана гэдэг туйлын хэцүү. Аянга цахилгаан салхины сэрчигнэн давлгаануудын ээлж дараалсан цохилтыг бодитоор мэдэрч олж харж байж л энэхүү дүрслэлийг бүтээж болох юм. Тэр бүхнийг сэтгэлдээ гүн гүнзгий санан тогтоож байж уран бүтээл хийх хэрэгтэй гэж далайн зураач маань хэлж байлаа. Aivazovsky-ийн бас нэг зургийг бол дурдхад бол хөлөг онгоцны сүрэл гэж одоо нэртэй нэг гайхалтай уран бүтээл байдаг. Энэ зурган дээр бол одоо асар одоо тийм хүчтэй далайн шуурхтай тэмцэж байна. Тэр бүх хөлөг онгоц болоод өөртөө хэрэгцээтэй бүхэл олон зүйлсүүдийг устгахдаж өгөө болсон боловч өөртөө одоо тэмцээр далайн ирэг дээр одоо амьд гараад тэгээд одоо эргээд далайгаа харан ажиглан зогсоод хэсэг ийм хүмүүсийн үйл явдлыг төрсөн байдаг. Энэ зурган дээрээс бол тэр Aivazovsky-ийн өөрийнх нь тэр хувь хүний зан чанарыг бол харах боломжтой юм санагддаг. Энэ хүн бол өөрөө бол тэр амьдралын төлөө маш тэр шургуу тэмцдэг, маш тийм ичвхтэй тийм байр сууриас. Тэгээд одоо хамгийн чухал нь юу вэ гэдгийг яг энэ зургаар бас харуулахыг эрмэлсэн болов уу гэж би бас боддгийн. Одоо энэ зурган дээр бол хүний амьдралд амь нас гэдэг нь юугаар одоо зөвлөлдшгүй чухал чухалд одоо юутаач зүрлэшгүй тэгээ тэр одоо маш өнтэй цэнтэй олон зүйлсүүдийг тэр чухал биш гэж хойшин тавиад зөвхөн амь аврагдахын төлөө хүн хичнээн одоо шургуу тэмцдэг энэ тэмцлийг одоо энэ зургаараа өгүүлсэн байдаг. Олон хоног шуурсан далайн хүчит шуурхтаа тэмцээр арайхийн амь аврагдаж буй бололтой эдгээр хүмүүст чухам юу тохиолдоо юм бол?
Бид Адриатын тэнгисээр дуугцаар 14 дэх шүнтэйгээ залгоод байтал шүн дунд усан цэргүүд их газарт дүхэн явааг таамаглаад тэнгисийн гүнийг сэмхэн хэмжихэд 20 алд байлаа. Цааш жаахан яваад тэд бас нэг хэмжилт хийхэд 15 алд болсныг мэдв. Ингээд хаа нэгтээ хад мөрхөөс болгоомжлон тэд усан онгоцны хитгнээс дөрвөн зангуу хаяад өглөө болоосоо химэн залбирч байлаа. Усан цэргүүд онгоцноос зүгтхийг оролдож хошуунаас зангуу авч хаях дүр үзүүлэн завийг тэнгист буулгав. Пуйл зуутын дарга болон цэргүүдэд хэрв энэ хүмүүс онгоцон дээр үлдэхгүй бол таа нар аврагдаж чадахгүй гэхтэн цэргүүд завны олсыг тастан завнуудыг унгав. Үүр зайхан өмнө пуйл бүх хүнд юм идэхийг урайлж таа нар өнөөдөр хүртэл 14 өдөр юу ч идэлгүй үргэлж харсаар явж байна. Иймд та бүхнийг юм идээчээ гэж би урайлж байна. Энх нь аврагдахад тань хэрэгтэй. Учир нь та нарын хинийч толгооноос ширхэгч ус унахгүй гэлээ. Тэр ийхүү хилээд талхавч бүгдийн өмнө бурханд талархал өргөн хуваагаад идэж эхлэв. Тэд бүгдээрээ урамшин зоригжиж бас юм идцгээлээ. Тэд цадтал идчгээд онгоцыг хөнгөн болохын тулд буудайг тэнгист хайж эхлэв. Өглөө болох үед тэд их газрыг таньсангүй. Илсэрхэг эрэг бүхий нэгэн тохойг олж хараад хэрв чадвал онгоцоо тийш нь гаргахаар шийдэв. Ингээд зангуугаа тастаж тэнгист орхиод залуурын татлахыг сулруулад урд талын даруулыг салхины дагуу болгон эргийг зүглэв. Гэтэл хоёр тэнгисийн залгаа болон шүрэн цохоог онгоц мөргөн хайргадж хошуугаараа зоогдон хөдөлгөөнгүй боллоо. Онгоцны хидэг асар хүчтэй давлгаанд хэмэх зохогдов. Цэргүүд ялтнуудыг зугтаалахгүй тулд алах санаатай байлаа. Гэвч Паулыг аврахыг хүссэн зуутын дарга тэднийг болиулж сэлж чаддах хүмүүсийг онгоцноос үсэрч их газарт төрүүлж хүрхийг харин бусдыг нь банз юм уу онгоцны ямар нэгэн юм хэрэглэн сэлхийг тушаав. Ингэхдээ бүгдээрээ эсэн мэнд их газарт хүрсэн билээ. Хүн амьдралынхаа туршид дааж тээж чадахынхаа хэрээр элдв зүйлийг чадах ядгаараа цуглуулан бөөгнүүлээд тэр бүхэндээ өдөр бүр санаа тавин ам зуудаг. Гэтэл шуурах шуурсан өдрүүд ирэхэд тэр их ачаа бидэнд харин ч тээр болж хүнд нөхцөл байдлаас гарахын тулд заримаас нь хагацсан салах шаардлага ч ирдэг. Салханч дээр гэдгийг амьдрал биднээс заримдаа шаардаж байдаг үзье. Тэгэхээр юунаасаа салж эхлэх вэ гэдэг асуудал зүү ясаар гарч ирнэ. Аивазовскийн энэ зурагт хүнд хэцүү шалгуур ам өрссөн тэмцэлд ялалт байгуулсан хүмүүсийг дүрсэснээрээ биднийг ямар нэгэн ялалтанд урайлан урамшуулж байгаа гэж ойлгоцгоё. Энэ хүмүүс хэрэгтэй ачаа тээшнээсээ салаагүй бол хэдийн далайн ёроолт хэвтэж байх хүмүүс юм. Үүр цайтал цуцалтгүй тэмцэн хэрэгтэй хэрэггүй ачаа бараанаасаа цагт нь салж чадсан да. Ам гаран түр амьсгал аван зогсоо эдгээр хүмүүсээр зураач маань бидэнд юу ойлгуулахыг хүсэ юм бол. Бидний амьдрал ам өрссөн тэмцэл юм бол бид хэрэггүй олон ачаа амьдралынхаа турш үүрч явах нь үнэхээр зогстой гэж юу? Тэрх ачаа маань биднийг онцгийн чухал биш зүйл рүү хөдлөөд байгаа юм биш үз? Эсвэл биднийг зөв сайн зүйлсээс маань өдөр өдрөөр холдуулаад байна. Өндөр дээд нэр хүнд эрхэм чухал гэж бодсон албан тушаал хэрэгтэй хэрэггүй санаа зовлт өвчин зовур өөрийгөө өгөөсхөн доройтуулсан элдв бодол санаа санхүүгийн болон харилцааны элдв асуудал гээд бидний амьдралд дарамт болдог олон арван ачааг бид нуруун дээрээ тээж явдаг бол яг үнэндээ амьдралд маань чухам яг юун чухал болохыг энэ зураг бидэнд сануулж байж болох талтай.